Так мы приехали на главную достопримечательность. Бид хамгийн том үзүр болох газар ирлээ. Самая высокая склонная Хамгийн өндөр морины хөшөө. и не успел Гой кадрууд авч амжихгүй л байлаа. Учир нь манайч ирж зураг авалтын төлбөр болох 150 мянган төгрөгийг төлөх ёстой гэж хэллээ. 150 тысяч вот Ойролцоогоор $60 авсан юм уу? $60. Мэдээж би татгалцсан. Яхаараа мөнгө төлөх ёстой гэж. Хаанасаа би тийм мөнгө олох вүлээ? Отказ. Миний бодлоор эдгээр шатаа засах гэж л мөнгө цуглуулж байгаа байх. Мне кажется, они собирают на ресторан. Монголын алдартай чанар сүйрсэн байна. Их харамсалтай байна. Знаменитое вот это монгольское качество, все развалилось. Из-за этого очень грустно. Здрасте. Сайн байна уу? Бонжур. Сайн. Что Энэ юу вэ? Энэ бол дэлхийн хамгийн том өндөр гутал. 3 жилийн өмнө Гиннесийн номд орсон байна. 9 метрийн өндөртэй, өргөн нь 6 метр. Высота 9 метров, длина 6 метров. 9 метров? Тэгэхээр яах гэж үнийг хийсэн юм бэ? А зачем вы его сделали? Хоёр дахь асуулт. Нөгөө хос гутал нь хаана байгаа вэ? Зачем? Нөгөө хос гутал нь байхгүй. Зачем он нужен? Яагаад байхгүй гэж? Нэгийг яагаад хийсэн байна вэ? Хоёр дахь гутлыг яагаад хийгээгүй юм бол? Энэ тэгэхээр 225 бухан ярьсаар хийсэн байх нэ? Как нет? Энэ гутлыг хийх гэж 225 бух алж үнийг яах гэж хийсэн бэ? Гайхалтай. Мөн яагаад шат хэвдэрсэн болоо? Почему лестница развалилась? Би мэдэхгүй байна. Почему лестница? Развалилась Гутал хийсэн байна. лестница. Харин шатаа хийгээгүй байх юм. Я не знаю. То есть сапог вы смогли сделать, а лестницу Та бүхэн хуучин монгол бичгээр нэрээ бичгэд 10,000 төгрөг төлнө. Бүх юм мөнгөлөх юм яагаад тэрвэ? не хотите как-то? Тэгэхээр зөвхөн бидэнд зориулан бэлэг дурсгалын дэлгүүрийг нээлээ. Энд гоё, гайхалтай малгаанууд байна. Юрты, Гэр, тавг, баахан хятад юмнууд, какой-то куча китайского барахла, сарлагын бэлээ. из яка перчаточки. Хүний хийсэн бүтээлийг хараад гайхширх юм. Человеческое Хэнд изобретение. ч хэрэггүй шаардлагагүй гутал хийсэн байна. Думали люди сделать Тэгэд бүр 202 үхэр алсан шүү дээ. За яах вэ? этот сапог. Почему нельзя было нормально? Тэгвэл агааржуулагч сүрдүүлэхтэн яагаад айтайхан зөв хийчээгүй юм болоо? За короба. Почему нельзя было подрезать? Яагаад энэ илүү гарсныг нь таслаагүй юм бол? Почему нельзя Яагаад было хан будаж байхдаа цэвэрхэн будаагүй юм бол? когда ты Барилгын скотчоор наагаад цэвэрхэн будаж болох байсан давг нь тэгсэн мөртлөн гутал хийсэн байна шүү дээ. Сайхан өргөн нутагт энэхүү барилга байрлаж байна. Цонхруу төхөөд ч хэрэггүй байхаа та. Мөн л сэтгэлээр унахаар юм байна. Ингэж цонхоон дулаасан байна. Торлооноор харал та. Бүх зүйл нь салж унж байна. Нэмэлт шатууллоо. Доошоо буухасаач айжгүй шүү. ступеньки? Мне страшно спускаться. Магадгүй шат хэвдрэгч юм билүү? Яг л хүн яргалдаг подвал шиг л санагдаж байна. Зураг авалтын мөнгөө төлөөгүй жуулчдыг миний бодлоор хэрвээ Чингис хаан одоо хүртэл амьд байсан бол барилгын ийм муу чанарыг хараад лавл ичих байсан байх.